Энэ анхны цахим мөнгөний үйлчилгээ. Энэ панангийн чинь мэдэн. Энэний чинь хүчиндэл цус харвцгалгүй, шигтээсээр өвчлгүй, өдий зэрэгтэй явж байна. Панангийн Тоосны мангас уураар цэвэрлэгчтэй багц 299 мянга. Өргөө кино театрын урд Smart Electronics. энэ панангийн чинь мэдэн. Энэний чинь хүчиндэл цус харвцгалгүй, шигтээсээр өвчлгүй, өдий зэрэгтэй явж байна. Панангийн Хүүхдийн хувцсны ангижруулагч хөвсгөр зөөлөн мэдрэмж Pink Soft Baby 4600 төгрөг сансрын бүх салбараар. Цэр ховголж уушиг цэвэрлэн зөвхийн балтай коплет сагаргүйн Якоб ханятнаас хагцсан. Чанар технологиор тэргүүлэгч Machempix хувьцаат компани. Шууд хөөсөөрөө гардаг бактерийн эсрэг саван Bubble. Төвс төгөлдөр тунгалаг Apo Civiros. Хаяж томгийн дэлгэнт өрцөн үед Кагоцэл бидэнд туслахаар ирлээ. Өвчин эхлэх болон хожуу альчууд эмчилгээний үр дүнтэй. Насан туршид болон 3 стейшнэсний бүх хүүхдэд хэрэглэнэ. Кагоцэл. Golden Plum арцтай чацарган байгалийн поливитаминд дархлаа сэргээх шүүс. Дараа төлбөр төлжилгээний багцууд шинжлэгдэж, бүртгэлийн хураамж, барьцаа төлбөр пэй төгрөг боллоо. Unitel. За үзэгч та бүхэнд шинэ 7 хоногийн мэдээг хүргэе. Өнөөдөр 2018 оны 10 дугаар сарын 22-ны өдрийн даваа гараг. Улаанбаатар хотод орон 18 цаг техник минут болсон. ТV телевизийн 1-р сувг Radio FM 103.6 дэлгөөнөд хамтарч энэ цаг мөчид Монгол Коммент нэвтрүүлгийг орон даяар шууд хүрэхэд бэлэн боллоо. TVS Mongolia page дэлхийн өнцөг булмөрч байгаа Монгол зонголныхоо сан сэтгэлийг энэ цаг хугацаанд цензургүй дамжуулахад бэлэн байна гэдгийг тодотгож уламжлая. Үзэгч та бүхэн үзэл бодлын эндэртээ тавтаа морил гэж урьж байна. За амралтын өдрөө тухтаа юу? За амралтын өдөр тухтаал. За асуудал чи ерөнхийдөө нэлээд хурцлаг талдаа ороо явчлаа да. Улс төрийн нөхцөл байдлууд нэлээд олон анхаарлын төвд орж эхэлж байна. За өнөөдрийн гол одоо сенсац бол улс төрийн ууган хүчин Монгол Ардын намын тулаг тогоон дотор л өрнөж явах шиг байна да. Монгол Ардын намын дарга гасан одоо улсын хурлын дарга Мегомбын инх болдын үндсэн хуулийн цэцэд өглөө гэдэг мэдээлэл явж байна. За үүнтэй зэрэгцээд Монгол Ардын намын зарим залуучууд нам дотроо бас тусдаа холбоо байгуулж байгаа гэдэг асуудал яригдж байна. Намын дэргэдэх нийгмийн арчил Монголын залуучуудын холбоо дарга удирдлагуудаа солих гэж байна гэдэг ингээд асуудал яригдж байна. За одоо арчил намын ч гэсэн зарим нэг цаг үеийн лидерүүдтэй холбоотой асуудлууд яригдлаа шүү дээ. Өнөөдөр Монгол Улсын ерөнхий сайд асан сайхан бэлгийн байгуулсан алдарт нөгөө Дубайн гэрээ гээчээр шүүхт хандж байгаа гэдгийг өнөөдөр бас иргэний нийгмийн байгууллагууд хуульч залуу холбоод бас нийтэд танилцуулж мэдээлэл хүргүүлж байна. За өнөөдөр бас хэд хэдэн шийдвэр захирамжууд яригдж байгаа юм байна. Энэ өвөл 12 дугаар сарын 15-наас эхлээд 2 сарын 15-ны хүртэл ерөнхий боловсролын сургуулийн сурагчдыг амраах эсэх асуудлаар олон нийтийн дунд санал асуулга явагдаж байгаа. 70 орчим хувь нь бол яг энэ эд агаарын бохирдол, за ханиад том уу, элдв янзын одоо вирусны гаралтай халдварууд идэвхждэг үеэр 2 сар амраах нь зүйтэй юмаа гэдэг ийм байр суурин дээр
иргэд эцэгчүүд санал нэгдэж ирсэн ийм мэдээлэл явж байна. За нийслэлийн замын цагдаагийн байгууллага ерөнхий боловсролын сургуулиуд за одоо сүүлдээ цэцэрлэгүүдтэй хамтарч цэцэрлэгийн орчинд 200 гаруй цэцэрлэгийн орчинд 10,000 гаруй хүүхдийн цагдааг ажиллуулж эхлэхээр болж байгаа гэж байна. Энэ бол олон нийтийн сайн дурын үндсэн дээр явагдаж байгаа ажил юм шиг байна. За олон асуудлууд бай. Үзэгч та бүхэнтэйгээ аль болох товч оршилтой, тодорхой, нээлттэй байх зарчим дээр түшиглэж өнөөдрийн нэвтрүүлгийг явуулъя гэж бодож байна. За Монгол Коммент нэвтрүүлгийг дэмжиж Golden Plum эрүүл мэндийн ундаад юусээрээ ивент гэж хамтарч оролцож байгаа гэдгийг бас нэвтрүүлгийнх нь тодотгоё. Өрөөгөө хэлгүү. За. Монгол Комментэд нэгдэцгээе. За манай сурвалжлах групп бол Европын орнуудад АСЕМ-ийн дээд хэмжээний уулзалтад оролцож байгаа төрийн тэргүүний ажлыг бас сурвалжилж явж байгаа. Ганбаяр сэтгүүлч бас цаг үеийн мэдээллүүдийг өгч байгаа шиг байна. 1930 минутын мэдээлэлд бас багтах шиг байна лээ. За АСЕМ-д бол Монгол улсын ерөнхийлөгч бас хэд хэдэн асуудлыг агуулгын хувьд төр засгийн олон орны төр засгийн дээд хэмжээний удирдлагуудад бас гаргаж тавьж байгаа гэсэн ийм мэдээллүүд байна лээ. Та бүхэн бас 19:30 минутын мэдээтэй хамт байвал бас бидний шууд нэвтрүүлгийн араас олон талын мэдээллийг их сурвалжаас авч болно гэдгийг тодотгоё. За юун түрүүнд би мэдээ цэг хэмээн сайтын мэдээлэлээр нийт өнөөдрийн Монгол Комментийг нийт монголчуудад хүргэх гэсэн. Юу гэхээр Монгол улс анхны хурдны замаа ашиглалтанд хүлээж авах гэж байна. Улаанбаатараас хөшгийн хөндий чиглэж байгаа, олон улсын нисэх онгоцны буудал чиглэж байгаа энэ зам бол хурдны стандартын Монголд баригдсан бүтээн байгуулагдсан анхны зам юм байна. Тэгээ Монгол залуучууд үнэхээр технологийн Япон инженер техникийн ажилтнаас 100% суралцж авсан юм байна. Өөрсдөө одоо Монгол залуучууд нөхцөл боломжийг нь, санхүү мөнгийг нь шийдэд өгөх юм бол Монгол орн явандаа бол ийм хурдны өндөр зэрэглэлтэй олон улсын ийм стандарт нийцж байгаа. Ийм авто замуудыг барьж байгуулах боловсон хүчин, тоног төхөөрөмжийн 100% хүчин чадалтай боллоо гэдэг ийм мэдээллийг мэдээ цэг хэмээн сайт онцолж нийтэд дуулгаж байна. Нариулт чинь ардлын дэлгэцүүдийг бариад өгөөд явуучвал жоохон шуурхаа ямар ах вэ? Явмаар байна. Битээр зөндөө харагдсан. Битээр одоо үзэгчтэй ингэж удаа харагдахын шаардлага байхгүй. Энэ би гол нь нөгөө Монгол залуучууд маань хийдэм чаддсан бүтээдэм босгодын гэдгийн ийм жишээг бусад олон залуучуудаа үлгэр болгож үзүүлэх гээд байгаа юм. Энэ зураг. Энэ ардталт байгаа төрсийг бариад өгөрөө. За замбарлагын ажлын гүйцэтгэгчээр бүгд найрамдах хятадаар дусын төмөр замын 4-р групп шалгарч хийж шүү. 2015 оны 9-р сарын 18-ны өдөр зам тээврийн яамтай түлхүүр гардуулах гэрээ байгуулж ажиллаа эхлүүлсэн. За энэ бол олон улсын нисэх буудалтай холбоотой. За хөшгтийн хөндийн нисэх онгоцны буудалд түшиглээд Монгол улсын анхны хурдны замын ажил дуусах шатанд орлоо. За 11 сарын 1 гэхэд бол энэ зам ашиглалтанд орно гэж шүү. За улс их оронд маань нэг ийм сайхан гэрэлтэй гэгээтэй бүтээн байгуулалтын ажил тун удахгүй ашиглалтанд орохондоо тасарсан байлээ юм дээ. Дундуур нэг тусгаарлах зурвастай юм тий. Тусгаарлах зурвастай. Тэгээд энэ нь бол яг л нөгөө олон улсын гэж байгаа шүү дээ. Олон улсын зэрэглэлтэй авцамын хурдны замуудад зэрэглэл байд юм байна. Одоо 1-р, 2-р, 3-р одоо юу гэдгийг те тэр замын мэрэгжилтнүүдээ сайн мэднэ л дээ. Тэгээ олон улсын зэрэглэлд хангасан зам гэдэг хурдны зам гэдэг бол улс улс байдаг юм байна л дээ. Хурдны замуудыг бол орон өөр өөрийнхөө орол тавиад явдаг. Зүгээр олон улсын зэрэглэлд нийцнэ гэдэг нь өөрөө бас нэг одоо нэг юу гэдэг нэг чанарын нэг тийм стандартын акцийг л хилдэг юм байна. За ийм бүтээн байгуулалтыг бас өнөөдөр мэдээ цэгмэн сурвалжлаад ирсэн байна лээ. Баярлалаа. За нэг сайхан мэдээд бол энэ сүүлийн үед нөгөө сошиалд нэг аав хоёрын зураг яваад байгаа шүү дээ. Сэтгэлд мөнгө хэрэггүй гэдэг ийм пост одоо фэйсбүүк дээр үзэг болсууд бол энэ сошиал байхгүй байх л. За энэ аав хоёр онцгой байдлын албанд хүчин зүтгэхээр болж байгаа юм байна. За энэ мэдээллийг залууцэг.com сайт нийтэд мэдээллээ. Анх бол онцгой байдлын албанд зүтгэхээр боллоо гэдэг. За бид бас юу вэ түүгээрээ сайхан гэж чадах мэдэх зүйл байвал би биендээ туслах дэмжиж гэдэг ийм сайхан урмын итгэлтэй болж монголчуудын бас энэ хандлага бол сүүлийн үед илүү их анзаарэгдэж байгаа. Энэ сарын 12-ны өдөр залууцэг.com сайтад нийтлэгдсэн аз жаргал хайр түгээсэн аав хоёрын ертөнц гэдэг энэ сурвалжлагын гол баатар анх улдын гэр бүл туслах хандив аян үргэлжилж байгаа. За аав хүү хоёрын сурвалжлага манай сайтад нийтлэгдснээс хойш хандив тусламж өгөх тэдний мөрөөдлийг биелүүлэх гэсэн маш олон хүн холбогдсон. За эдгээрээс маш бодиттой нэг жишээ бол энд нийтлэгдсэн байна. Баянгол дүүрэг гэр бүл ёслолын ордон наран ресторан хурмын цайдлагыг нь үн төлбөргүй хийж өгөхөр болсон. За хурмаа бол аав хоёр ингээд ээжтэйгээ гурлаа хурмын ордонд үн төлбөргүй хийх нэ. За мөн онцгой байдлын ерөнхий газарт албаагч болчихно. За ийм сайхан үйл хэргийг бас өнөөдөр залууцэг.com сайт нийтэд хүргэсэн байна лээ. За ингээд одоо аав хүү гурвыг бүгднгийн одоо гэр бүлээр нь эрүүл мэндийн шинжилгээнд хамруулаад одоо
одоо бүхэл хэлбэрийн тусламж дэмжлэгийг үзүүлж байгаа маш олон байгууллагууд байгаа юм байна. Би энд бол нэр дурдж одоо амжихгүй юм. За ингээд нэг гэр бүлийн ирээдүйд нэг бяцхан хүүхдэд нэг бяцхан хүүгийн аав ээжэд гэрэл асаацсан. Энэ бол монголчууд ямар ч одоо юу гэдэг нь төр засгийн дүүрэх хорооны бодлого шийдвэр ийм алдан бичиг хүлээхгүйгээр сайхан сэтгэлийн нэгдлэрээ болгож байгаа бүтээж байгаа бас нэг жишээ байсан. За Арслан цэгийн сайтын өнөөдрийн мэдээлэл энэ байсан. Онцолж байгаа мэдээлэл. Хүүхд хамгаалагч төсөл эхэлж байгаа. За энэ бол маш томоохон төслийг санаачлаад эхлүүлсэн. Сурагчдын хичээлдээ явах замын аюулгүй байдлыг хангах тэдэнд тусламж үзүүлэх зорилготой боловсруулагдсан хүүхэд хамгаалагч төслийн нээлт өнөөдөр Баянзүрх дүүргийн 69, Сонгон арган дүүргийн 12 дугаар сургуулиуд дээр болж байна. Энэ нээлтэд Монгол Улсын ерөнхийлөгчийн зөвлөх болгоомаа цагдаагийн ерөнхий газрын дэд бөгөөд нийслэлийн цагдаагийн газрын дарга ядамдорж нийтийн хэв журмыг хамгаалах газрын дарга цагдаагийн дэд туранда Эрдэнэт цагдаагийн ерөнхий газрын урьдчилан сэргийлэх хэлтсийн дэд дарга дэд туранда Арслууыг Баянзүрх дүүргийн цагдаагийн 2 дугаар хэлтсийн дарга цагдаагийн уранда Дамбин нэм гэдэг ийм албаны усууд оролцож байна. За ингээд хэн оролцох яах нь хамаагүй. Ач холбогдол агуулга нь юу юм бэ гэхээр жилд зам тээврийн осол дөртөж байгаа маш олон хүүхдүүдийн ирээдүйг авран хамгаалах ийм алхам хийж байна. За энийг бол одоо янз янзын байдлаар юу гэдэг ингэсэн тэгсэн ийм тийм гэдэг ийм яриа. За одоо сошиалч юм бол нэг тийм үзэл бодлын нээлттэй талбар болчихлоо шүү дээ. Санал шүүмжлэл нээлттэй явж байгаа ч гэсэн за бие биендээ бас урамх дэмжих ийм хандлага бас их тутмаг анзаар гэж байгаа нэг хэлбэр шүү дээ. Маш олон хүүхд бидний ирээдүйд бол хөрөнгө оруулж байгаа томоохон хөрөнгө оруулалт гэдэг утгаар нь их эрүүл зөв зүйтэйгээр хүлээж аваараа. Хоёрдугаарт нь иргэд олон нийт эцэгчүүд минь дэмжээрэй гэдэг үүднээс би өнөөдөр Арслан цэгмээний энэ нийтлэлийг нийт түргэж байна. Үнэхээр хичнээн нөхцөл байдал сайширж байгаа зам аргуу аятайхан болж байгаа ч гэсэн 100% шийдэгдчихээгүй шүү дээ асуудал. Тэр болтол ёстой зайч байна. Тэгээ энэ хугацаанд бол зөвхөн цагдаа хууль хяналтын байгууллагын гэхээс илүү иргэд олон нийт эцэгчүүдийн бас өөрсдийнх нь оролцоо үр хүүхдийнхээ өмнө хүлээх үүрэг хариуцлага гэдэг өндөр байх ёстой байна гэдэг ийм хандлагыг ойлгуулж штэ. За ноён бондгор найзгаа би бас өнөөдөр нэг сайхан үйл хэргийг нь ярьчих гэж бодсон. За энэ бол ёстой реклам биш. Нийгэмд олон бондгорууд байгаастай гэдэг үднээс нь би хэлж байгаа. Олон жилийн өмнөөс л одоо бондгорыгоо би тань мэднэ, найзалж нөхөрлөн нэг үед ингийн ийм залуучууд юм чинь. Тэгээ бондгор маань бол нийгэмд дандаа ийм гэрэл гэгээтэй үйл хэргийг л түгэж яваа юм. Маш олон удаа. За одоо тэр буур нуран дээр анхлан мод тарих санаачлагыг эхлүүлсэн. Зөвхөн нөгөө уран бүтээлч гэдэг чинь дуулаад яваад байгаа ш. Нийгэмд тийм үлгэрлэл байвал их зүгээр юм байна гэдэг хандлагыг харуулж байгаа. 21 ээжид дээл оё өгж байсныг би санаж байна. Зууданд цаг зуудын хүндрэлтийн нөхцөл байдлуудад санаачлаг гаргаад тухайн үеийн одоо улсын хурлын гишүүн уянгатай хамтарсан ийм томоохон төслийг эхлүүлж ирснийг санаж байна. Одоо бол бас сүүлийн үеийн сошиалд янз янзын одоо хар бараа мэдээлэл явж шít. Энд бас ийм гэрэл нэмсэн одоо өнгө өөрчилсөн гэж хэлж болохоор ийм үйл хэргийг бас бондгор маань эхлүүлсэн байна те. Бондгор маань энэ удаад яасан гэхээр хос жаргал гэдэг энэ дуун дээр хосуудын зургийн эвлүүлгийг хийж байгаа юм. Тэгээ би залуу хосуудыг энэ лүү хандаарай. Маш гоё. Одоо шагнад нь гэртэл их гоё тийм үндэсний уламжлалт хэв шинжийг л агуулдаг. Тэргүүн байранд орсон хосод 5 хантаа тийм сэлбэртэй их 5 хантаа гэр өгнө гэж байна. Хоёрдугаар байранд орсон тэр зургийн эцэд Монгол Улсын Тодманлаа уяачийн уян дээрээс хурдууд минь дааг өгнө гэж байна. За ингээд хундан цагаан урагтай хойно хос дээл гэл энэ хандлага нь өөрөө за тэр өгч байгаа авж байгаа зүйл нь бол сонирн биш ээ. Би олон залуу уран бүтээлчдийг тань мэднэ. Бүгдээрээ бас бондгорууд болоорой. Сэтгэлдээ бас юм гоё бондгор зүрх хасаагаарай. Тэгээ энэ бол юу гэдэг юм бас өнөөдөр бид нар чинь хангалттай хар бараа мэдээллийг сонсож штэ. Тэгээд ийм нийгэмд гэрэл асааж байгаа, өнгө түгэж байгаа юм залуучуудынхаа үйл хэргийг би бол үн төлбөргүй үргэлж сурталчилахад бэлэн байдаг шүү гэдгийг энэ завшаанд бас хэлчихье гэж бодсон юм. За улсын хурлын гишүүд харин нэг иргэнлэг нэг шийдвэр гаргаж байгаа хүүхдийн мөнгийг хүссэн өрхмөрт олохыг бол дэмжиж байна. Гогов цэгмээний өнөөдрийн мэдээлэл хүүхдийн мөнгөнд тэтгэмжийн талаар авах зарим арга хэмжээний тухай тогтоолын төслийг Баасан гарагийн улсын хурлын чуулганаар хилцсэн байна. Тэгээ хүүхдийн өрхийн мэдээллийг нэгдсэн санд бүртгэсэн амжиргааны төвшнгөөр нь ялгаж хүүхдийн мөнгөнд тэтгэмжээс ялгарч олгодог байсан. За энэ Монгол Улсын хуулийн 14 дугаар зүйлийн 2 дахь хэсэг заасан хүнийг үндэс угсаа хил арьс өнгөний үзэл нас хүйс нийгмийн гарал байдал хөрөнгөж ийнэ эрхэлсэн ажил албан тушаалт шашин шүтлэг үзэл бодол боловсруулалтаар нь ядгуурлан гадуурхаж үл болно гэснээс гисэн үндсэн хуулийн зарчмыг зөрчиж байгаа зүйл залтыг зөрчиж байгаа гэдэг ингээд хэсэг гишүүд хандсан юм байна. За ямар ч үсэн хүүхдүүдэд бол энэ хүүхдийн мөнгийг ялгуурлахгүй болох хэрэгтэй гэдэг ийм санаачлагыг гаргасан их хурлын гишүүдийн санаачлага дэмжигдсэн гинэ. Одоо хороо дүүргийнхээ тэр нийгмийн халамж ажилтнанд мэрэгжилтэнд бол мэдээлэл өгөөд
хүүхдийнхаа мөнгийг авъя гэсэн эцэг их болгоны хүсэлтээр хүүхд болгонд чинь тэр хүүхдийн тэтгэмж тэтгэлэг бол олгогдохоор болж байгаа юм байна гэдгийг нэгдүгээрт нь гөвөөс онцолчий. За улс төрийн хүрээлэлд бас хэд хэдэн үйл явдал өрнөж байгаа. Би тэгтээ эдгээрийг бас нэвтрүүлгийн тодорхой хугацаанд нь ярина. За нийгэмд их айцтай хэрэгүүд их гарч ирэл. Нөхөрт нь хотод тулгаж байгаад ихэр нэрийг нь аваа цогтаасан байна. Ийм хэрэг Баян зүрх дүүрэгт гарлаа. Энэ сарын 20-ны өдөр Бямбгарагт. Баян зүрх дүүргийн 24-р хорооны нутаг дэвсгэрт байрладаг нэг айлд хутагтаа итгээд дайрч ихнэрийг нь барьцаалан авчирсан хэрэг гарсан. Тэгээ энэ хэрэгээр бас манай сэтгүүлчин цагдаа хуулийн хяналтын байгууллагаас нь тодруулга мэдээллийг авсан байсан. Хаалгыг ингээд залуучууд ирээд нүдэд ирсэн. Айгаад онгойлохгүйсэн чинь шууд ерөөсө цонхыг хагцгч ороод тэгээд нөхөрт нь хотод тулгаж байгаад ихнэрийг нь аваад зугтж ин хийж доо. Манайхан бүр энэ адал явдалтай кино бас зарим нь арай их үзээд тах шиг байна. Кино шиг амьдрал гэж байхгүй шүү дээ. Тэгж бүр кинон дээр хүртэл баймааргүй ийм юм нийгэмд гардаг болчихлоо шүү дээ. Үнэхээр нэг тийм хүн хүнээ гэдэг хандлага ойлголцоод яатсан ч дуг хүний нийгмийн олон тийм зарчим асуудлууд алга болж штэ. Дараагийн нэг муухай бүтэхгүй жишээ. Энэ болгоё бүтээ, босгоё өндийлгий гэж байгаа болгоныг очиж самардаг нурааж идэг нэг юм одоо юугмэр юм муухай мапчсан тогтолцоо Монголд бүр газар авчлаа штэ. Хуулийн хяналтын байгууллага нь хүчирдэггүй, мэрэгжлийн хяналтын байгууллага нь зэгцэлж дийлдэггүй. Энд сонгогдсон тойрог дүрг хорооных нь төр төлөөлж байгаа улсууд нь хамжиж хүчирдэггүй. Энэ иргэн хүн өөрийнхөө 195 сая төгрөгийг гаргаад ижиг мөнгө штэ. Тэгээ өөрийнхөө 100% санаачлагаар мөнгөний төлөөд зам бариулахаар 3 хоногийн дотор энийгээ сүтгэждэг. Цагдаа хүчнийх нь хөдөлдөг ийм нөхцөл байдал. Баян зүрх дүүргийн хосөргөөгийн хотхны оршин суугчдад өнөөдөр учирсан бодит баримлаа. Би энэ дээр энэ хууль хяналтын байгууллагын цагдаагийн дарга энэ мэрэгжлийн байгууллага ажиллаа хийгээч гэж бүр аль биесээр хүсэж байна. Энэ хосөргөө хотхны айлууд ч одоо гэртээ хонж чадахгүй. Ээлжээрээ энэ орох гарах ирэхээ хамгаалж гадаа манж хонж байна. Машин дотор унтаж хонж байна. Нэг бүгчүүдийн бүлгэлж ирсэн энэ хүч хэрэгэлсэн нөхцөл байдлын хохирогч нь эхний хохирогч нь одоо имлэгт байна. Гэхдээ энэ яагаад тэгээд замын сүйтгэж чинь? Нэг ийм манайхны нэг ийм хариуцлага гол газар олголтын үр дүн шүү дээ. Даггурдуулаад болгоцсон. Энэ чинь үндсэндээ хосөргөөгөө тодхоныг орох гарах гарч болгоч. Энэ зам тавьсан хүн болохоор хин гэхээр оюунлаг гэдэг энэ хувийн дунд сургууль ажилуулдаг ийм иргэн байгаа. Монгол улсын иргэн. Яг хуу гэхээр энэ сургууль руу ирдэг эцэгчүүдээс бас хил ам гарах юм. Бас их шороо тоостой одоо амхандаа хүүхдийн эрхийг л нэгт тавьсан байхгүй. Эрүүл аюулгүй орчинд л одоо зорчуулах гэдэг нь шүү дээ. Нөгөө үндсэн хуулийг л хэрэгжүүлж. Тэгээ оюунлаг сургуулийн тавьсан замыг бол сүйтгэхгүйгээд ингээд нөгөө талаас нь мэдээлэл өгч. Ийм зам тавиад өглөө босоход ийм болцсон байна. Одоо энэ харагдаж байгаа дүр зургийг нь үзэгчд анзаарвал маш тодорхой харагдаж байна. Тэгээ Сумгүн гэдэг энэ компани захиралтай холбогдсон байгаа. Мэдээ цэгмийнхэн. Оюунлаг сургуулийн тавьсан замыг манай компанийн сүйтгэсэн гэх мэдээлэл тацгсан. Ийм мэдээлэл тархсанд үнэхээр гайхаж. Манайх нарийн боо үйлдвэрлэдэг компани. Бидэнд 13 дугаар хороод газарч байхгүй. Манай компанийн нэрийг оролцуулаад ийм худлаа мэдээлэл тараасан байна. Тэгэхээр одоо энэ газар булаагаад байгаа чи хинбэ гэдэг асуулт гарч ирж байна. Энэ иргэдийн өөрсдийнхөө хөрөнгөөр барьж байгуулсан замыг сүйтгэж байгаа улсууд чи хин бэ гэдэг ийм асуудал үүсэж байгаа. Оршин суугчид тэр оюунлаг сургуулийн удирдлагууд энэ зам барьж байгуулсан компани ажилчид болохоор энэ Сумгүн гэдэг компани сүйтгэхэд байна гэж ойлгоцсон. Гэтэл Сумгүн компани захирал нь болохоор бид нар ч талах нарийн бол хийдэж штэ юу 13 ч газарч байхгүй бид. Одоо наа чи тэгээд хүний эзэмшлийн газар юм уу тий? Гэхдээ одоо энэ дээр тэгээд зөвшөөрөл байна уу гэхээр гаргаад ирж үзүүлдэг юм байхгүй. Одоо байхгүй байна уу гэхээр зэрэг энэ ирж хүч хэрглэж байгаа одоо тэр мангар олон залуучуудаар ингээл оройд шүнд л явчихж байгаа юм л. Шүн ингээл бульдозер энэ төр авчирж байгаа л энэ хүний 192 сая төгрөгийн хөдөлмөр шүү дээ. Улсан тавьдаггүй энэ замыг. Түр хийхгүй ажлыг хувь иргэн санаачлаа хийж шít. Энэгээр зорчдог иргэд мэднэ л дээ. Одоо шин сонголт гэдэг тавилгын дэлгүүрийн яг зүүн тийшээ ороод явдаг зам байхгүй юу? Одоо бүхэн өргөний урт талд байдаг. Үнэхээр ямар шороо шавхаа байсныг тэнд амьдрал иргэд мэдчихэв. Тэгээ аргаа ядсан өнөөдөр яасан гэсэн чинь их хурлын гишүүн хотын дарга руу мэдгэл хөргүүлээ байж байгаа. Энэ яг энэ тойргоо сонгогдсон улсын хурлын гишүүн Жаданбинг 2 нийслэлийн засаг дарга өгөөд Улаанбаатар хотын захирагч Батуултана гэж шаардлага хөргүүлж байгаа. Баян зүрх дүүргийн 15 дугаар хороо 122 дугаар цэцэрлэг оюунлаг сургууль 84 дугаар сургууль
67, 69, 70 дугаар байрнуудын дундах нийтийн эзэмшлийн замыг оюунлаг сургууль өөрийн хөрөнгөөр цементэн хатуу ажилтнаа болгон ашиглалтанд оруулсан боловч 18 оны 10 дугаар сарын 17-оос 21-ний хооронд зохион байгуулалттайгаар эвдлэн сүйтгэж иргэдийн биед халдлаа. Баян зүрх дүүргийн 15 дугаар хороо, 13 дугаар хорооллын 122 дугаар цэцэрлэгийн 100 хонь нийтийн эзэмшлийн газраас 2015 оны 3 дугаар сарын 11-ний өдөр Баян зүрх дүүргийн засаг даргын А180 тооч шийдвэрээр MGTML компанид газар болгосон нь тус хороодын иргэдийн эрхийг ноцтоод зөрчсөн шийдвэр болсон. Түүнчлэн тус газрын доор 6000 кВт дид станц, тус станцаас салбарлсан эрчим хүчний шугам төвийн цэвэр услах хоолой, бохирын цуглуулах том шугам, байрладаг зэргийг харгалзан үзэж тус газрын зөвшөөрлийг зохих журам хуулийн дагуу шийдвэрлэн цуцалж өгөхийг хүсье. Хувийг нийслэлийн газрын албанд хүндэтгсэн улсын хурлын гишүүн Жадан Бинко иргэн. Ингээд одоо ойлгож байна. Ийм л юм болж байна. Ингээд бүхэл бүтэн дүүвэн үүсээд бүхэл бүтэн иргэд хооронд агалалцаад түрүү чинь нэмлэгт хэвтээд сүүл чинь одоо ингээд дахиад өнөөс нь ирнэ гинэ гэдэг мэдээлэл авсан машин дотор ингээд хүнчлэн нөмрөөд байж. Тэр газар дээр машинуудаа тавиад түлхүүрээ аваад ингээд карданаа татсан байж. Ээлж чонж байгаа. Тэг ийм баймаргүй шнэ. Ардчилсан Монгол улс гээл ингээд хүний эрх хэрэгцүүлэг өчнөө юм л ярьж байгаа юм. Тэгээд төр хийдгүү, хувийн хөвшил хийж болдгоо тийм чинь яах вэ? Өчнөө төвөний ард үндсэн газар эзэмшигч нь хинбэ гэдэг нь одоо гарч ирж байна. Сумгүн гэдэг нэрээр баахан балбсан. Зөвхөн тэнд нэг талах нарийн боо үйлдвэрлэж байгаа компани энд орж ирж ахлуулж байгаа байхгүй юм. Энэ нөхцөл байдлыг бас хотын дарга нэр анхаараач гэж одоо би хүсгэн хаашаа их хурлын гишүүн хүслээ шүү дээ. Одоо Монгол төрийн түвшигийн энэ мэдээлэл бас нэг шаардлага юмд нь хариу өгөхгүй л. За сэтгэлээсээ явуулъя. Орон сууцны контор 25 цалин бодог байхад тог таслаад байх юм аа. Үүнийг болмоор байна. Байнга дарамттай юм аа. Газ хэд улсын юм бэ гэсэн. За энэ газын үнийн өсөлттэй холбоотой асуудлаар энэ өдөр мэдээллийн хөтөлбөрөөр гарнаа. Иргэд үзэгчдээс Монгол комментэд ирж байгаа сэтгэлийн дагуу энэ өдөр мэдээллийн хөтөлбөрийн сурвалжлах баг групп хамт олон бас дор орон сурвалжлаж яваад байгаа шүү. Хажуу хөрш орон Казахстан 1 литр газ 520 төгрөгийн үнэтэй байна. Манай Монголд 1350 газ жилд 2 удаа үн нэмэгдэж байна. Энэ талаар төр зэсэг юу ч хийхгүй байна л гэсэн байна. За арай л юмаа хүмүүсээ наад хогны асуудлаа хороо дээрээ очиж шийдүүлээч. Хог асуугаад явж байх завтай улсууд мөн үү ямар хэцүү бэлэнчлэг өвчнөд нэрвэгдсэн улс байл гэсэн байна. За энэ Баян зүрх дүүргийн нэлээд хэдэн хорооноос хог очихгүй байна гэсэн гомдлууд ирсэн. Өнөөдөр Баян гол дүүргийн тэр Төмөр замын коллежийн арын далангийн тэр авийн айл өрхүүд бас уцсаж ийлээ л тийм. Энд чинь ингээд маш их хур хог цугларчлаа. Энийг одоо ачихгүй байна. Тэг ингээд телевиз ирж байгаа сургаар хурж ирээ шатаадаг. Эсвэл ачдаг нэг юм дүр төрхтэй болчиход байна л гэсэн. Яад хогоо ачихаа байцсан энэ сүүлийн үед юу гэсэн хог ачихгүй. Тэгээд хогны мөнгөө айл өрхүүдээс сарвалгаа аваад байсан. Авдаг. Тэг эн чинь бас нэг сурвалжлах сэдв байна даа тийм. Байгаа. Тэр энэ иргэдээс өгсөн гомдлыг би сэтгүүлчдэд дамжуулаад хэлж байгаа. Бензиний үнийн тухай яриач ээ. Нэг л их сэтгэлийн хөдлөөр ярьцгаачаад алга болцсооч юм аа. Сэтгүүлч хүмүүс нэг юм барьж аваа сайн хөөцөлтөө жүмний ард гарч сураач ээ. Энүүгээр зөндөө араас нь хөөцөлцөө. Би нэг юм хэлэх газрын даргыг ордон дотор барьж аваад ярихлаар зэрэг би энэ асуудлаар ярихгүй би оюутлах асуудлаар ярина гэд яваад өгч байгаа. За сайд нь болохоор зэрэг салбар хариуцсан сайд нь ч гэсэн юусоо баригддаг юм байлээ. Нефтийн асуудал бол жижиг асуудлаа. Би энэ үнийн асуудал, би Роснефть том асуудал ярьж байна гэсэн ярилцлагуудаа ч гэсэн өгсөн байсан шүү дээ. Би тэгээд ер нь үзэгчдэд хэлээд байгаа юм л да. Хэвлэл мэдээллийн байгууллагын гүйцэтгэх үүрэг оролцоо гэж юм байлгүй яах вэ? Тэгээд шийдвэр гаргах төвшөнд одоо би биш юм аа, ТV-с телевиз биш юм аа гэхэд өдөр болгон шатхуун нефтийн бүтээгдэхүүний үн өссөнтэй холбоотой мэдээ сурвалжлагууд гарч байгаа. Ард иргэдийн амьдралд яаж тусч байгааг бид ч гэсэн одоо хэд удаагийн сурвалжлага хийвэ. Үр дүн үзэгдэхгүй зарим асуудал чи хадан ташгирцсантай яг адилхан болоод байгаа юм аа. Одоо нөхцөл байдлыг бид нар ойлгож байна. Бүгдээрээ л энийг зовлон проблемын идэлэл адилхан л үүрэлцэл явж байгаа. Одоо өнөөдөр мэдээллийн сайтууд юу гэж бичиж байна гэ? Бензин 3000 руу явлаа гэж. Ингэж анхааруулад хүртэл наач шийдвэр гаргах төвшин ач холбогдол өгөхгүй шүү дээ. Одоо орон нутагт өчигдөр 5 дахь өдрийн комментээр ирж байсан үчигдөр ховдод 2400 боллоо гэд. Аль сумаас нэрлээ. Яг сэтгэл ингээ бичээд ирж байсан. 2400 гэдэг чинь бид нар 2500 болохыг нь хүлээж байгаа юм шиг юм сэтгэлгэн дээр явж. 3000 төгрөгийн бензин хэрэгэлдэг болох ч шүү дээ бид нар. Ярихгүй биш ярьж байгаа юм аа энэ асуудлыг. Үнэхээр нэг ийм төртэй юм чинь. Төрчин юу хийж байгаа гэдгийг би бүр та нарт харуул хэл та. Монголын төр ийм л юм хийж байгаа юм. Завгүй. Улсын хурлын гишүүд өөрсдөө 380 тэрбум төгрөгөөр авилгадана. Зүгээр энэ гарчиг дээрээс Монгол төр та бидний төлөө юм уу?
76 айлын төлөө байна уу гэдгийг л бодчих. Энэ 380 тэрбум төгрөг ямар асуудал шийдэж болох мөнгө вэ? Шатхуун нефтийн бүтээгдэхүүний асуудал ярихаар дандаа хотлоо ярьж байна. Орос нефтийн сандыг хүлээгээд Орос нефт бол манад шатхуун нефтийн бүтээгдэхүүн жижиглэн борлуулах чиглэлээр үйл ажиллагаа явуулах хүсэлт илгээгээгүй. Орос нефтийн холбогд халбан тушаалт Монголд ирэхээр танад 2 ч удаа саналаа тавьсан бид нар. Эхний ээлжинд бүр одоо 2008-9 оноос эхлээд бид нар санал тавьж ирсэн. Хямд найдвартай чанартай шатхуун нефтийн бүтээгдэхүүнээр танаа зах зээлийг хангая гэд санал тавьж ирсэн. 100 ширхэг шатхуун түгээг оруулах асуудлыг бид нар 3 засгийн газар тавьсан гэл ингээд аль нь үнэ худлаа мэдэхгүй. Одоо тэгэл эцээчд яа гэхээр бодвол нөгөө Оросууд худлаа ярьсан болоод дуустдаг юм шиг байна. Хамгийн сүүл чинь 175 гэдэг тоо хүртэл гарлаа шүү дээ. Орос нефтийг оруулж ирэх хэрэгцээ орчин байхгүй байна гэсэн. Тий, одоо ингээд нэг шалтгаан болчихсон. Тэгээ юу гэж хэлээд ирэхээр зэрэг ийм бүлэг, ийм мап бол шатхуун нефтийн бүтээгдэхүүний үнэнд хяналт тавих хүсэл байхгүй байхгүй. Энэ нь өөрсдөд нь иргэд ядах тусмаа дахин сонгогдох боломж нь бүрдэж байгаагаас өөр ямар ч асуудал байхгүй. Иргэд ядуурна энэ хэрээр бид хөрөнгөжнө л гэдэг л ийм л зөв тогтол явж байгаа шүү дээ. 76 гишүүнд та нар ингэ бодолтой энэ дэр энэ мэдээллийн сайт дээр бичиж тавьсан ба шүү дээ. 76 гишүүнд 5 тэрбум төгрөг нийтдээ 380 тэрбум төгрөгөөр өөрсдөө авилгадах гэж. Өөрөө өөрсдөө авилгадаг болсон Монгол төр. Тэгээ ийм хүмүүсээс бид нар чинь итгэл найдвартай иргэнлэг их оронлог шийдвэр гаргахыг хүлээхээр ястаа нар баруунаас мандахыг л хүлээж байгаад адилхан болчиход байгаа. Тэгээ энийг бас бодож ойлгооч. Түүнээс хэвлэлийнх нэг дуурчаал туйлбаргуудаа хайчаал ингэдэг сэдв биш ээ. Мөнгөд ялангуяа бэлгийн хоёрын ам дотор байдаг сэдв бол энэ бензиний асуудал юм аа. Энийг бол бодож ойлгоорой гэдэг үднээс л ярьж байгаа шүү дээ. За хүүхдүүдийг амраагаад гарах муу үр дагаврыг хэн хариуцах вэ? Ажил хайж хэсэг хохироосон одоо амраана гэж юу сурах вэ? Боловсролын сайдын толгой яатсан байл гэсэн байна. За энэ хөдөлмөр халамжуулалтын газар нэг 2 нөхөр очоод ловер хийсэн юм шиг байна. За энийгээ баримт нотлоотой явуулаарай. Сурагчдыг 2 ээлжээр амруулах шийдвэр гаргаж байгаа нь боловсролын сайд ажлаа хийхгүй байгаагийн жишээ байна гэсэн. Солонгост ганц бие эмэгтэйчүүд маш их орж гарах юм аа. Эмэгтэй хүнд виз тийм хурдан гардаг юм уу? Эмэгтэй хүнд шөнийн ажлаас их юм алгаал гэсэн байна. 2 сард амраад 7 сарын дундуур амарна. Тэрний оронд хичээл номоо уншаад төгсөх ангич нь яах болж байна гэсэн байна. Сумангийн эзэс Сүхбаатар гэдэг нийслэлийн иргэдийн хурлын тэргүүлэгч тэр нөхөр мэдэж байгаа шүү дээ л гэж байна. Амар амгалан нэг нь 8 сарын 25-нд ашиглалтанд орох ёстой гэтэл эх жил наадмаар орох сурагтай. Амар амгалан 2 нь 12 сарын 25-нд орох байтал одоо дөнгөж суурийн блокийг зутгасан байна. Амар амгалан 3 нь одоо ухсан нөх байна. Тэгээд нэмээд 4-5-ын захиалга аваад ах юм аа гэсэн байна. За яаж та хоёртой яаж холбогдох вэ? Мэдээлэл байна. Холбогдоорой л гэсэн байна шүү. 71-6-30 дугаараа утсаар бидэнтэй нээлттэй хизээч ярьж холбогдож болно шүү дээ. Согон нархан дүүргийн 65 дахь сургуулийн шүдний эмнэлгийн эмчит нар нь арай дэндүү юм аа. Хүүхдийн шүд хавтад үзүүлэх гээд очихоор үзэхгүй. Гадуур үзүүл 6 дугаар ангийн хүүхд үзэн 4 дугаар ангийн хүүхдийн шүд үзэхгүй гэдэг нь ямар учиртай юм бэ? Ийм хүн сурталтай байгаа байлмаар. Сургуулиудад шүдний эмнэлэг байдаг болсон юм уу? Тийм байл л та. Ямар сургууль вэ? 65 л гэж ах шүү. За сурагчдыг 2 сараар амруулах шийдвэр. За энэ түрүү уншигдсан сэтгэл байна. За хадгалж авсан хууц нь хаадсан бол контрол шифтий дарчгаа хуучин үзэж байсан бүх хууц нь гарнаа. Билгээ 2 удаа юм хаачгаад нээж чадахгүй байсан гэсэн байна. Тэр чинь контрол шифт дараач гарахгүйсэн юм аа. Тэрий чинь ч бүр хамгийн их. Одоо асуудалгүй болсон. Найзууд шинэ компьютертай алдаж байгаа чинь. Нөгөөдхийг бол мартсан шүү дээ. За хэд мэдээллүүд өш орчдгоо. За би ганц 2 сэтгэл шүү. За комментийн мөрөөр нэвтрүүлэг хэд өдөр хэдэн цагт гарах вэ? Энэ хүнд нийгмийн эрх тархтангуудын араас хөөцөлдөж олон мянган иргэний дуу хоолой болсон комментийн мөрөөр явж нэвтрүүлэг бэлдэн гэдэг маш хүнд хэцүү ажиллаа. Тун хянамга боломжтой байхыг хүсье. Энэ хідэн төмний нүүр царай дуу хоолой болсон сурвалжлагч нараа хамгаалтанд авахуулах юмсан даа л гэсэн байна. За энэ бүтэн Нэм гаргийн орой гарч. Бэм гаргийн 18 цагаас гарч байгаа шүү. За нийтийн тээврийн автобус шатсан мэдээлэл бай. Балтар цэгийн мен дээр бай. Баталгаатай их сурвалж гэж байна. Нийслэлийн сонгон архан дүүргийн 19 дугаар хороо 21 дугаар хороолын автобусны буудалд автобус шатаж гэнэ гэсэн дуудлага 19-ний өдрийн 14 цаг 49 минутад онцгой байдлын газар ирсэн. За ингээд тус дүүргийн онцгой байдлын хилцэн гал төмөр унтраах аврах 26 дугаар ангийн 8 албаагч 2 автомашинтай 1.5 км замыг туулан 14 цаг 53 минутанд очиж Сутан Боинт компани ийм усын дугаартай нийтийн тээврийн автобусны хөдөлгүүрийн хэсэг шатж байсныг 5 минут ажиллаж унтраасан гэж. За автобус шатж байгаа дараагийн тохиолдол.
Энэ лавл одоо пүүжи битэрийн мэдхээр бидний ярьж байгаа бол нэлээ идтгэл тохиолдол болчлоо. Нэг юм хэлж штэ. Түр энэ дэр бодлого байхгүй бол энэ нийтийн тээврийн салбарт чинь хяналт төр чигээр орхигдол. Харилцаанаас авахгуулаад, үйлчлэгнээс нь авахгуулаад, үйл ажиллагаанаас нь авахгуулаад, чиглэл шугамнаас нь авахгуулаад энэ автобусын дээр ярих асуудал их олон. Дээрээс нь Монгол залуучууд ч одоо автобус нийтийн тээврийн их багтаамжийн автобус үйлдвэрлээд эхэлж штэ. Энийг яаж хөдөлгөөнд оролцуулж, яаж энэ иргэдийн аюулгүй байдлыг хангах юм бэ гэдэг асуудал. Энэ одоо муу ярьж байгаа юм шиг олон авар нэгэнд гэж ингээл автобус шатаад идэг. Тэгээд одоо яагаад өдий болтол зэгцэлж чадахгүй юм бэ гэдэг зүйл их сонирм. За нөгөө Монгол Турк сургуулийн захиралчин Монголын иргэншил хүссэн юм шүү дээ. Тэгээ Монголын иргэн болгохоос бол татгалцсан гэж. Энэ мэдээлэл News TV-ийн сайт дээр байж байна. Монгол Туркийн хамтарсан Улаанбаатар Импакт сургуулийн захирал Турк улсын иргэн Весел Акче Монгол улсад цагаачлах хүсэлт гаргасан талаар мэдээлэл гарсан. За энэ асуудлаар албаны их сурвалжаас тодруулахад Монгол улсын иргэн болох хүсэлт гаргахад манай улсын зүгээс хүсэлтийг нь хүлээж авахаас татгалзсан гэж. За энэ дэр бол яг шалтгаан нөхцлүүдийг нэг тодорхой бичээгүй байна лээ. Бас л одоо нарийн журам юмтал байд юм шиг байна. Янз янзаар л иргэд харж байна. Хоёр талд нь сайн муу аль аль талаар л ярьж байна. За өнөөдөр үндэсний мэдээллийн төвд хийсэн мэдээллийн нэг нь Дубайн гэрээг хүчингү болгуулахаар шүүхэд алдсан гэж. Дархан Монгол нэгдлээс ерөнхий сайд тасан сайхан бэлэг түүний байгуулсан Дубайн гэрээний асуудлаар өнөөдөр мэдээлэл хийсэн. Энэ Дубайн гэрээг баталгаажуулсан ерөнхий сайд тасан сайхан бэлгийг захирамжийг нь хүчингү болгуулахаар захиргааны хэргийн шүүхэд хандсан. За хэд хэдэн шийдвэр тэр гэрээн дээр байгуулагдсан хэд хэдэн зүйл заалтыг нэн яаралтай өөрчлөхгүй бол Монгол улсын үндэсний язгуур эрх ашигт нөлөөлж байгаа хор хохирол учруулж байгаа маш олон ийм сөрөг өр дагаврууд түрүүчээс ажиглагдж эхэллээ. Энийг маш ойрын хугацаанд хурдтай зас залруулахгүй бол энэ ноцтой үр дагавар авчирхаар байна шүү гэдэг ийм нэг зүйл. За дараа нь улсын хурлын дарга инх болдыг үндсэн хуулийн цэцэд өгсөн. За энэ улсын хурлын нэр бүхий гишүүд оролцсон 4 хүн байна л. 4 хүн төлөөд за яг албан ёсоор тэр гэж хамдаагүйсэн. Одоогор бол улсын хурлын гишүүн болд, улсын хурлын гишүүн оюун эрдэнэ, улсын хурлын дараагийн даргад яригдж байгаа зарим хүмүүстэйгээ ерөнхийлөгчийн төлөөллүүд хүртэл оролцсон байна гэж. За инх бол даргыг цэцэд өгсөн энэ эрхмүүдийн нэрс дотор. За яасан гэхээр 20 гаруй гишүүн нөгөө өнгөрсөн зууны наадмын өмнө 18 оны 7 дугаар сарын 10-нд улсын хурлын ээлж тус чуулган зарлах шаардлагыг их хурлын дарга хүргүүлсэн, энийг хүлээж аваагүй. Дахиад хандсан хүлээж аваагүй. Энэ нь бол улсын хурлын дэгийн тухай болоод үндсэн хуулийн зарим зүйл залтыг ноцтой утсан гэж үдээд цэцэд хандж байгаа юм. Монгол Ардын намд залуу гишүүд нь пракц байгуулсан мэдээллийг Батар цэгийн сайт нийтэд хүргэсэн. За энэ пракцад бол улсын хурлын гишүүн Мөнхбат гэж байна. За зам тээвэр хөгжлийн сайт Содбаатар, улсын хурлын гишүүн Сод Билэг, Номтой баяр тэргүүтээ Монгол Ардын намын 32-ын бүлгийн залуучууд багтж байгаа. За зарим их сурвалжаас бол 33-ын бүлгийн зарим залуучууд хүртэл энд нэгдэж орсон гэсэн ийм мэдээлэл Батар дээр байна. За Монгол Ардын намын залуучууд ерөнхийдөө хөдлөөд эхэлсэн байна гэдэг энэ үйл явдлыг гэрчилж байгаа дараагийн мэдээлэл шуурхай мен дээр гарч ирсэн. Нийгмийн ардчлал Монголын залуучдын холбоо ерөнхийлөгчд нь бол одоогийн сангийн дэд сайд болгон туяа улсын хурлын гишүүн учрал 2 өрсөлдөн гэсэн мэдээлэл шуурхай дээр гарч ирж байна. Нийгмийн ардчлал Монголын залуучдын холбоо 21 жилийн түүхтэй Монгол Ардын намын дэргэдэх залуучуудын байгууллага. За өнөөдөр Монголын нийгмийн ардчлал Монголын залуучдын холбоо түүхэнд байгаагаараа суларсан дуу хоолой таг болсон талаар тус намын залуучууд шүүмжилж байгаа. За тэгвэл бол одоо намзаахын тэргүүнийг өөрчлөх ийм хурал хөдөлгөөн намын дэргэдэх залуучуудын байгууллага дотор өрнөж байгаа. Одоогор яригдж байгаа хоёр хэрхмийн нэр бол ийм хоёр хүн байна гэсэн мэдээллийг шуурхай нийтэд хүргэсэн байсан. За ийм мэдээллүүд ерөнхийдөө бас улс төр нийгмийн эдийн засгт бас өнөд голлоод яригдчихуу даа л гэж би амхандаа үзэгчдэд товч өгөөд тодорхой байлгаж дуулгаж хүргэж байгаа. За тэгээд нэвтрүүлгийнхаа төгсгөлд ер нь өдөр өдөрт бас энэ Монгол комментэд хандаж хаяглаж байгаа захидлуудаа уншаад яваарай гэсэн иргэд олон нийтийн шүүмжил байгаа. За гэхдээ захиа уншиж болно, уншиж байгаа. Энэ нэг зүйлийг бас хэлэхгүй болохгүй. Нэг одоо нэг юм бэлгээ пүүжи хоёр яаж чаддаггүй гэдэг нэг тийм одоо юу гэдэг нэг тийм мангар хүүхдүүдээр тоглож байгаа юм шиг юм хандлага байна шүү дээ. Одоо энэ дээр би ирсэн захидлуудаас задлсан захиа нэг ч жоох. Захидлын чинь нэвтрүүлэг эхлэхийн өмнө задлаад уншаад хянчаар зэрэг миний бичсэн захиаг та нар задлаад редакцийн засвар оруулсан байна гэдэг шүүмжлээд ингээд загнаад идэв. За уншихгүй тэгвэл ингээд задлахгүй нэг чинь тэгвэл байж байгаа шууд нэвтрүүлэг дээр ингээд задлаад уншаад бай гэхээр зэрэг энэ хоёр задлахгүй юм чинь ингээд дураараа хүн гүтгээд идэг нэг юм асуудал. Хариуцлага нь хэн дээр ирдгийг бол мэдэхгүй. Захиа бичсэн иргэн та хүлээх ёстой байхгүй юу? Энэ захидлынхаа үнэн мөнийг. Гэтэл одоо тийм зүйл алга шүү дээ энэ зөрчтэй болж байна. Чи их сурвалжаа баталгаажуулаад нэгтлаагүй гэдэг асуудлаар би энэ бүх захиаг задлчих болно шүү дээ өөрчлөө.
Тэгээ тэрний нэг нь би одоо бүжиг сэтгэл рүү орохоос өмнө уншаад өгч гэж бодож байгаа. Энэ шинжлэх ухааны үйлдвэрлэлийн анхны амжилт гэдэг компаниас ирсэн. Яг яасан гэхээр өнгөрөгч Баасан гарагийн Монгол Коммент тандсан байхгүй. 92 настай иргэний газрыг ингээд дээрмж гин гэдэг ийм утгатай захиа ирсэн. Би бас яг л одоо юм задлагдаагүй захианаас аваад уншсан. Тэгтэл нөхцөл байдлын үуч. ТВ-с Монгол Коммент нэвтрүүлгийн редакцт гэж. За манай компани удирдлага 2005 оны үед хөдөө томилолтоор явсан хойгуур түрээсээр эзэмшиж байсан объектын хашааны манаачийн бууц орчмын 1327 м2 газрыг өөрөөр хэлбэл төрийн өмчийн хашаа хөдөө аж ахуйн техникийн корпорацид манаач хийж байсан сумья таслан авсан байсан. Энэ талаар төрийн өмчийн хороонд мэдэгдэхэд 2006 оны 2 дугаар сарын 3-ны өдөр 405 тоот алтан бичгийг түмэн захиралдагч манаач байсан сумьягаар төрийн өмчийг дураараа тусгаарласан хашаа буулгуулж хашаалсан газрыг хашааны хамт манай компанид хүлээлгэж өгөхийг даалгасан боловч хэрэгжүүлэхгүй. За гэляаш манай байгууллагын хашаанаас 10 м хүрэхгүй зайд дотроо 3 байшинтай 11-р хорооны туулын 213 тоот хашаанд сүүлийн 10 гаруй жил амьдарч байгаа бөгөөд манай хашаан дотор 2005 онд хууль бусаар дураараа хашаалж авсан. Манай чи бууцны орчмын газарт өөрийн хамаатан болох 3 айлыг болгож хууль бус ийм тоот гэрчлэгээ авсныг улсын дээд шүүхийн 15 227 16 оны мөн дээд шүүхийн ийм тогтоолууд 18 оны ийм тогтоолуудаар нотолсон. Дээрх шийдвэрүүдийг хэрэгжүүлэхээр нийслэлийн шүүхийн шийдвэр гүйцэтгэх газраас албан нүүлэх ажиллагааг явуулж эхэлсэн боловч манай хашаан дотор барьсан 3 гэрийг манай байгууллагын кадастраас гаргах ажиллагааг өнөр жаргал тэргүүтээ экологи зайсан гэдэг байгууллага зориудаар саатууллаа. Ийм нөхцөл байдал болж байна. Тэгээ дээд шүүхийнхаа бүх шийдвэр захирамжууд холбогдох төрийн өмчийн хорооны бүх бичиг баримтыг авчраад тэр нэг настай хүн дүнгэж нэвтрүүлэг эхлэхийн өмнө надад тайлбар мэдээлэл хийж өгч байгаа гараа явлаа. Тэгээ ингэж бас болмооргүй шүү дээ. Өөрөөр хэлэх юм бол бас энэ хүн сайн сас мөн. За байх газар хүн байна. За энэ төрийн өмчийн хашаа хэмжээнд байг. Тэгээ компани хааштаад би манаач аваад цалинжуулаад ажиллахуулахаас хойш манаач буулгахаас хойш энэ хөгшин манжиг гэдэг тэгэхээр зэрэг компани удирдлагууд нэг хөдөө яваад ирэхээр нь хөдөө явсан ард орн ингээд таслаач. Тэгээ тэн дээрээ гэрчлэгээ гаргуулдаг. Тийм зүйлийг бас цааш та бодороо тэгээд усын дээд шүүхийн хяналтын шатны 3 тогтоол шүүхийн шийдвэрийг албадан гүйцэтгэх тухай дүүргийн иргэний хэргийн анхан шатны шүүхийн ийм тоот захирамжууд гарсан. Газар чөлөөлж байхад анхны анжилт компани дээрэмдэж байгаа энэ төрийн бус байгууллагаас гүтгэлгийн загтал бичсэн болохыг Монгол коммент нэвтрүүлгээр залруулан тайлбарлаж өгөхийг бид шаардж байна гэдэг. Ингээд энэ байгууллагын улсуудад би бичсэн мэдээлэл залруулгыг нь уншаад өгч байгаа. Захирал Нанжаа гэдэг энэ хандаж өөрийн биеэр ирсэн. За тэгэхээр юу гэж хэлэх гэж нэхэр энэ загтал бичиж байгаа иргэд бас энэ загтлынхаа бодит үннийг хариуцж байгаараа энэ чинь аль болох Монголын комментэд Монгол комментчдийнхаа санал сэтгэлийг бас одоо олон иргэдийн эрх ашиг хөндөгдөж байгаа асуудлыг та бүгдтэй дэм болох гэж дуулгаж байгаа шүү дээ. Бас нэг хүрэх газар хүрэх болохоос хүн гүтгээд вэ гэж загтлаад байгаа юм. Биш шүү. За ерөөд ойлгосон бах уу. За их хүүтний үе буюу 12 дугаар сарын 20-оос 2 дугаар сарын 1-ний хүртэл сурагчдыг нэг удаа амрах саналтай байна. Дэмжээрээ эзэгчүүдээ гэсэн байна. За дараалал нушаараа хоёроо битгий алгасаад байл та гэсэн байна. За ингээд бэлгээг юм ярьж байгаа хооронд та бүхний бичсэн сэтгэл ингээд урсч идэг байхгүй юу. Тэгээ би яг дэлгэцэн дээр гарч байгаа хэсгийг л уншаад яваад байгаа шүү. За эх орноос урууж болохгүй шүү. Дахиж Орос нефтийн сурчлаа зогсоогоорой. Оросын шатхуун колонк орж ирвэл шатхууны үйлдвэр лөөлөө болно шүү гэсэн байна. За Монгол улс угаасаа сүрч гисэн юм байна дөө. Ард түмэнчин ч гэсэн бүгд бэртгчин болж тээ гэсэн байна. Энэ төрд байгаа нөхдүүдийг сүүлийн 30 жил төрд байсан нөхдийн хамт зайлуулах нэг сонголт үлдлээ. АСМ гэж идэж уугаа тансаглахын нэр биш юм байна гэдгийг харлаа үзлээ гэж. За энэ АСМ ч одоо бэлгт болж байгаа шүү дээ. Манай сургууль амар юм шууд дүгнэлт өгөх юм л та. Би нэг хэвлэл мэдээлэл ажилтсан шүү дээ. Орос нефтийг оруулж ирэх нь зөв буруу гэдгийг ярихаараа эх орноос урвсан урваагүй л болчихж байна л доо. Тэгээ бид зүгээр л одоо би саяны сэтгэл бичиж байгаа иргэнээс л асууж байгаа. Энэ шатхуун нефтийн бүтээгдэхүүний үнийн өсөлтийг 2022 он хүртэл бид тест даван гарч чадах уу гэдэгт л хариулт өгч. Яг энэ хурдаараа өсөх юм бол импортлогчдод өөрснөө эх орноос үнч вэ нүггүй юу? Хин эх орноос урвч вэ гэдэг дээр дүгнэлт өгмөр байл. Нефт импортлогч энэ хэдэн компаниуд байна уу? Хин байна гэдгийг за энэ цаг хугацаа харуулна дөө. Нийгмийн даатгалын тогтолцоо үнэхээр харгас хэрцгий байна. Өөрчлөгдөх юм уу даа гэсэн байна. Сурагчдыг 2 сар аврана гэдэг чинь монголчуудыг боловсруулгүй болох бодлого шүү гэсэн байна. Дундгов аймгийн орон нутгийн групп төр төрийн албан хаагчдын уулзалтын талаар нэгэн нийтлэл бичсэн сэтгүүлч хуулиар 200 сая төгрөгөөр торгуулахаар болсон байх юм а гэх юм а. За би ч мөн адил сэтгүүлч мэргэжлэр сурдаг хүн байгаа юм. Хэвлэл мэдээллийн эрх чөлөө хаана байна вэ? Хин сэтгүүлчдийн эрх чөлөөг хамгаалж байгаа юм бэ гэсэн. За үнэхээр л одоо тийм юм байхгүй л болчихно. Одоо зөрчлийн хууль гэдгээр л одоо тэгэл тэр ч одоо ер нь сүүлийн үед дуудагдахгүй өдөр л хаалгах. Эх орноос урууж болохгүй. За энэ түрүүний сэтгэл дахиад ирсэн байна. Зарим газар сургуулийн хүүхэд амрах үед эцэгхийн нэгэн цалинтай чөлөөлөгддөг. Манад гордол үсттэй 2 сар хүүхдүүд юу хийж амрах юм бэ гэсэн байна. За
цалинтай ээжийн 50 хэдхэн хүнд өгчөөд санхүүжилт дууссан гэдээ байх юм аа. Сонгон хайрхан дүүргээ гэсэн байна. Үндсэн хуулийн цэцгийн хуултын тал шийдвэр гаргана харж л байгаарай гэсэн байна. Тэр хуучин автобуснууд нь бүгд шатаад дуусах юм байна л да гэсэн байна. Авилга албан тушаалтай асуудлыг АТ-гээд шууд албан ёсоор өгч шалгуулж байгаа ч тэр мэдээллийг өгсөн их сурвалж өөрийгөө нууцлаад байгаа бол тоо 2 өгч болдоггүй юм уу? Тэрийг уншлаа гэд яах вдэ л гэсэн байна. Авилгатай тэмцэх газар хандах хэрэг чинь тэр хүн үзэгч та бүхэнд өөрсдөө чинь байна. Одоо энэ чинь бүр амар юм биш үү? Одоо бид хоёр өмгөөллийн үйлчлэгээ явуулахгүй. Бидний бодтойрын мэрэгжилч биш. Тэгэхээр ч одоо тийг авилгатай тэмцэх газар одоо жишээ нь бол маш олон иргэн авилгатай тэмцэх газар хандаад хандсан мэдрэглийнхээ хувь загтлыг бас бидэнд өгж байгаа олон асуудал байна шүү дээ. Ийм асуудлаар авилгатай тэмцэх газарт мэдээлэл хургуулчлаа. Тэгээ та нөхөд бас ард олонд дуулгаад өгөх юм бол олонний дэмжлэг энэ хэрэгтэй байна гэдэг олон асуудал төр тийм байгаа юм л да. За энд нэг ийм захиа ирсэн байна. ТV-с Монгол коммент нэвтрүүлэгт хан уул дүүргийн 3 дугаар хорооны иргэн пүрвсрэн гэдэг. Ингээд нэр усаа бичиж байгаад ингээд бичмээр байл. За эрхэм дүү нарын амрыг ирж мэдчихлээ. Улс орн, улс төр, эдийн засгийн урд болон өнөө үеийн талаар хэдүү тоомж бичье. Анхны ерөнхийлөгч очирвот алт хөтөлбөрийг эхлүүлж байсан. Үүний үр дүнд цөөн хэдэн хүн баяжиж газар нутгаа ухаж газрын гагнаас алтыг авч газар хөдлөх аюул улам нэмэгдсэн гэж боддог. Үр дүн нь малын бэлчээр ус хомсдож газар нутаг цөлжиж дууслаа. Бодъё жишээ нь заамар сумын ард иргэд юмаа баг банд ерөнхийлөгч асан хийж зогсуулсан ажил нь ургийн бичиг хөтлүүлэх, морин хуурыг айл бүрт хоймортоо залах, ядууралтаа дайн зарлах, алтан аяг нууран чиз, гадаад оронд олон удаа айлчлалт хийсэн. Тэгэд ингээд ийм улсууд дээр оюу толгоон тууцын гишүүнээр хүртэл томилогдоод ажиллаж байгаа нь ёс зүйн үйлдэл юм а гэдэг энэ төрийн өндөр албан тушаал хасчихсан улсууд ёстой нөгөө саяны сэтгэл бичээд байгаа ард түмнээс урвсан байх ийм шинжтэй асуудал дээр шалгалт хийж өгөөч гэдэг хүсэл иргэнээс гарч ирж байна. Алт хөтөлбөрийн хожигч нь бол хитгэн гэр бүл байлаа. Хохирогч нь бол Монгол орн байлаа гэдгийг бичиж ирүүлсэн байна шүү дээ. Интернетээр хүн зайлуулсан бол яаж мөнгө олж болох вэ? Дээр танаа нэвтрүүлгээр маш түргэн шуурхай олж өгсөн нэг цагдаагийн талаар ярьж усаа. Нэрийг нь дахиад хэлээд өгөөч. Бусд нь олж өгч чадахгүй амар удаад байх юм а гэсэн мэт. Энэ арслан цэгмэн гэдэг мэдээллийн сайт дээр бас архивыг ухах юм бол яг тэр цагдаатай холбоотой мэдээллийг ингээд ухахаар тэн дээр байгаа. Би хэцүү таны харьяалагдж байгаа хороо хорин ч бас дүүрэг оршин сууж байгаа газар хаана байхаас бас шалтгаална дэр чинь. Сүхбаатар дүүргийн 13 дугаар хороонд харьяа 248 дугаар цэцэрлэг захимаар бүртгүүлээ хүүхдээ өгч чадаагүй. Эрхлэгчтэй нууцаар орон тавайн 300 мянган төгрөг. За энэ талаараа та өөрөө баримттай юм авчиж өгөөрэй. Танаас үнэхээр тэгж нэгсэн үү? Тэр бичлэг байвал авчиж өг. Бичиж цаасан дээр бичиж өгсөн бол тэр цаасыг авчирч өг. Уцаар ярьж амаараа бичсэн бол бичлэгийг авчирч өг. Ингэж бичих бол амархан шүү. Энийний төлөө одоо зөрчлийн хуулиар гээд энд тэнд очиод цагдаагийн үйл захиа суумааргүй байна нэрөө. За Дундгов аймгийн орон нутгийн нүүр номын группээр за энэ түрүүн уншигдсан сэтгэл байна. За энэ богдуулын дархан цаастай газрын авсан хүмүүс нь хог новш хайж барилгын улсууд нь 0 байхгүй баач заваарч өгч байна л гэсэн байна шүү. За нийгмийн даатгалын тогтцоо үнэхээр иргэцтэй ээлтэй байж хариг сэрцгий байна. Хин хизээ яаж хэн өөрчлөх вэ гэсэн байна. Эн чин он гараад нийгмийн даатгал чинь бас нэмэгдэх юм байл шүү дээ. За энэ баримт бүртгүүлээд л байхын мөнгө нь нэмэгдэхгүй юм аа. Баримтад хяналт энтер гэж байдаг юм уу? Зарим баримтад аж ахуйн нэгж илгээгээгүй л гээд байх юм аа л гэсэн байна. Сүхбаатар дүүргийн 13 дугаар хорооны гарья. За энэ түрүүнд загтлах хуулиач угаасаа нэвтрүүлгийн цаг чинь хүрэхгүй байгаа шүү дээ. Захиа унших гэдэг чинь тодорхой хугацаа хэрэгтэй. Тэгээд хил аманд ороод болиулчихаа дүү гэсэн байна. За 10 дугаар хорооллын тэгэхээр чинь захиагаар дамжиж маш олон санал санаачлагууд хөндөгдөж идэг юм да. Олон загтлыг чинь энд чинь зүгээр бүгдээрээ тийм шүү дээ. Энэ чинь өчнөө олон санал санаачлагууд бидний үйл ажиллагаанд хэрэг тус болоод та бидэнд хэрэгтэй зөндөө зүйлэл яваа байхгүй энэ дотроос. За хүүхдийн амралтыг баг дунд ахлах ангиудад ялгаатай хандаж яага болохгүй байна сайдгүй айл гэсэн байна. Нөгөө баяр цогт гих мэд авилгачид тулгаач нар юу болсон бэ? Нэг сар амархад болно шүү дээ л гэсэн байна. За баг сум аймаг дүүргээд дороос нь эхлэж авилгалтай тэмцэх хэрэгтэй шүү. Хаа сайгуул авилгал хэл хахуул хүн суртал газар аваад байна. Сурагчдыг 2 сараар амруулах шийдвэр гаргаж байгаа нь боловсролын сайдын ажлаа мэдхийг хүсэхгүй байгаагийн илэрэл гэж бодож байна л гэсэн байна. За олон тэрбумаар утаагүй болох гээд байхад амраах юм бол олон тэрбумыг үрэх хэрэггүй шүү дээ л гэсэн сэтгэл ирж байна.
За энэ дээр маш олон иргэд гарын үсгээ зурж хагаад цэлмэг, оч, гантэг, сэлэнгэ, уянга, бурмаа гэд ингээд ахмадуудыг төлөөлөөд ганга, оюун цэцэг, болроо гэд маш олон иргэд ийм товчхон захиа бичиж ирүүлсэн байсан. Сонгоо архын дүүргийн 18 дугаар хорооны иргэд байхгүй энэ иргэд ямар захиа бичиж ирэхээр за та хоёр таад жаргал хүсэе баярлалаа гэж. За миний Монголын ард иргэд амар тайван амьдрах хэрэгтэй. Монгол улсын ерөнхийлөгч Баттулга, Хятадын ерөнхийлөгч Си Жинпин, эрхэм хүндтэй ерөнхийлөгч төрийн түвшээдээ та бүхэн Монголын ард түмний төлөөлөл юм бол болж байгаа зарим асуудал хандж шít. Эх орноо ард иргэд бид чинь өргөн төмөр зам тавихыг ард нийтээр хизээч зөвшөөрж болохгүй. Иймд та бүхэн мэрэгэн оюунда тунгаан бодож Монголын ард иргэдийг хүндэтгэж гэрээ хэлцээрээ цуцлаж өгнө гэсэн ийм захиа ирсэн байна. Нөгөө л одоо төмөр замын асуудалд санаа зовндог иргэд захиа бичсэн байна. За, найруулагчаас тохио өгснөөс ээ. Тийм үү? Дуусах юм уу? Болог юм уу? За дуусгая л гэж. Дуусгая гэж тийм. Дуусгая. За. За, Баавгаргийн Монгол коммент 18 цаг 44 минутад өндөрлж байна. Эфир бидэнд ийм боломжит хугацааг олгосон байж шинэ 7 хоног эхэлж байгаа үзэгч та бүхэн бас ирч хүчтэй байгаараа бидэнтэй илүү ойртож ажиллаарай. Бид та бүхнийхээ сан сэтгэгдэл хүндэж дэвшүүлж байгаа асуудлын араас явдаг болсон. Монгол коммент нэвтрүүлэг комментийн мөрөөр гэдэг нэвтрүүлгээ эргэн сэргээж хийж байгаа гэдгийг дахиж тодтогч уламжлая. 71-630 дугаарын утас TVS Mongolia гэсэн аль биесны пэйж. За энэ бүгдээр та бүхэн бас TVS телевиз Монгол коммент нэвтрүүлгийн редакцтай нээлттэй холбогдож болж байгаа гэдгийг дахиад хэлье. Олон асуудал яригдчих чинь авах гэхийн ухаанаар хандараа. За маргаашийн Монгол коммент 18 цаг тэг минутад энэ өндөр дээрээс танд өргөж хүрнэ. Урайгаа хэлье. За. Монгол комментэд нэгдэцгээе. Ханиуч комментийн дэвшлэнд өрцөн үед кагуци